2020 дэлхийд даяараа гэрээсээ ажиллаж өмнө тулгарч байгаагүй техникийн асуудлууд хүмүүсийн өмнө тулгарч гарч ирсэн. Уулзалтанд орох гэвч интернет байхгүй, хэрхэн яаж камера өгөхөө мэдхгүй, майк орж гараастай. Яг энэ хүмүүстэй уулзаад эд дундаа орж идэл хин нэгэн санаусаргүй чанга чимээтэй орж ирж хүмүүсийн анхаарлыг алдагдуулж бухимдалтай байх үед цөнгө олон хүмүүсийн өмнө тулгарсан гэдэгт итгэлтэй байна. Харин би өнөөдөр тань энхүү мэдрэмжийг өдөр тутамдаа мэдэрдэг хүмүүсийн дуу хоолой болсон энхүү захиаг хүргэж байна. Дэлхий дээр нийт 1 тэрбум хүн хөгжлийн бэрхшээлтэй ба энэ та өдрөөс өдөрт нэмэгцээр хөгжлийн бэрхшээлийг 2 хэсэг хуваана. Харагдах ба харагдахгүй. Дэлгэрэнгүй тайлбарлавал сурхын дислексия, дисграфия, дискалькулия. 2-т хараа зүйн. Хараа муутай, хараагүй, өнгө ялгарх чадваргүй. Сонсгол юм. Сонсголгүй, сонсгол муутай. Хөдөлгөөний тархины саажил, булчингийн дистрофи, тахир дутуу. Мэдрэлийн аутизм, ADD, ADHD татдаг. Сэтгэгцэн хүнд сэтгэлийн төвшөөртэй сэтгэл гутрал OCD. Монгол улсын 2020 оны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сүүлийн судалгаагаар харааны 11,871 үнд харааны нүдний шилзүүдэг бага насны эдэр залуу өндөр настангуудын тоо ороогүй болно. Ярааны 4060 үнд бага насны хилний хоцрогдолтой хүүхдүүд болон гинтээ осол аваараас болж цочрол авч ярианд нөлөөлөл орсон хүмүүсийн тоо ороогүй. Сонсголын 8,708 нэмэгдээд бага насны ажиллаж байгаа сонсгол нь муудсан болон жиг хатуурж байгаа хүмүүсийн тоо ороогүй болно. Хөдөлгөөний 21,810 ажиллах явцад гинтсэн төрөлтийн хүндрэлийн улмаас үрцсэн бага насны бэртэл авсан болон хөдөлгөөн хязгаарлагдаж буй өндөр настангуудын тоо ороогүй. Сэтгцэн 20,742 дотор бага насны чуама, өсвөр насны зочрол, төрөлтийн сэтгэл гутрал ажлын дарамтанд орсон хүмүүсийн тоо ороогүй. Ингээ харахаар асар их тоогоод энэ статистик дундаас 3 зүйлийг би голчлъё гэж бодлоо. 1-т боловсрал, 2-т ажил, 3-т технологийн тэгш бус байдал. Энийг дэлгэрэнгүй тайлбарсан дээр болоо гэж бодож байна. 1-т сонсголын бэрхшээлтэй болон сонсч чадахгүй байгаа иргэд сүүлийн үед гарч буй видео контентуудаас мэдээ мэдээлэл авч чадахгүй байгаа. 2-т харааны бэрхшээлтэй болон харж чадахгүй байгаа иргэд вебсайт, аппликейшн, дизайны тохиргоо Монголд хомс. 3-т хүссэн газартаа очихыг гэвч тэргэнцрийн гарц асуудалтай. 4-т харагдах байдлаас нь болж ажил тахгүй байдал өндөр байна. Магадгүй та намайг сонсоод заяа ярьж байгаа зүйлээ чинь чухал гэдэг мэдэж байна. Гэхдээ манай байгууллага төсөв байхгүй. Манай байгууллагын хараа биш гэж яж та болно. Гэхдээ accessibility гэдэг маань тусна дан ганцаарна. Зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан application, зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан бараа бүтээгдэхүүн, зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан ажлын дотоод зургийн гарга гэсэн үг биш юм. Та бодолцож үзэж хүн бүрт хүртээмжтэй зөөс сэтгэж хийх тусам бидний бодож байгаагаас илүү өргөн хүрээнд нөлөө үзүүлнэ гэсэн үг. Хамтдаа ач холбогдол асуудлын талаар суралцлаа. Энэнд шийдэл байгаа болов? Гайхалтай мэдээ гэвэл мэдээж хэрэг тийм. Тэгвэл энэ шийдлийг та бүхэнд хэлэхийнхээ өмнө энийг үзэж буй хүн бүрийн оролцоо үнд маш чухал гэдгийг хэлмээр байна. Та бүхэн оролцож дэмжихгүй бол энэ зүйлийг хэрэгжүүлэхэд маш хүнд. Ингээд хэдүүлээ хамтдаа шийдэл рүү орцгоё. Шийдэл 1. Шинээр гарч буй видео контент нь хадмалтай байлгах аль эсвэл та мэрэгжлийн хэлмэрчийг ажилд аваарай.
2-т сурагч, сургууль хүмүүжүүлэгч оюутан залуус боловсрол зориулсан accessibility функцүүдийг сурч мэдэх. Гой мэдэн гэх юм бол эдгээр бүх олон улсын стандартад тохируулсан функцүүд маань үнэгүй байдаг. Давхар хэлэхэд олон нийтээрээ тохионы хэлийг сурах талаар дэмжих. 3-т албан газрууд өнгө ялгарч чадахгүй байгаа хүмүүстэй өнгөний хажууд нь бичиж үлдээх мөн олон улсын стандартад имэйлээ тохируулан хүмүүст уншихад амар болгох. 4-т эмнэлэг, банк, сургууль, зах, үйлдвэр, төрийн байгууллагууд мөн орон сууцсад олон улсын стандарт тохирсон тэргэнцрийн гарцтай байлгах. Жишээлбэл орон сууцын байгууллагатай хүмүүс байвал та орон сууц руу тэргэнцэртэй хүнийг мацуулахгүй, халтруулахгүй орч чадвал ямар олон үйлчлэгчтэй та болж чадна гэж бодож байна. Бага насны хүүхдүүдтэй эцэг эхчүүд, өндөр настай хүмүүс, тэр хүмүүс маань таны байгууллагалоо нүүж орохт нь хүртэл та маш асархан хүртээмжтэй болгож өгнө гэсэн. 5-т хувь хүмүүс өөрсдийн хэрэгэлж буй ухаалаг утас, компьютер дээр accessibility функцүүдийг өдөр тутамдаа ашиглаж хэрэглэх. Accessibility гэж хэлэхээр та зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулагдсан гэж бүгд бодоорой. Учир нь accessibility функцүүд таны цагийг хэмж, бүтээлч байдлыг нэмэгдүүлж, магад таны ирээдүйд тулгарах асуудлуудыг шийдэж өгнө гэж та боддоо. Энийг л accessibility гэдээ байгаа юм. Хүн бүрт хүртээмжтэй бүтээгдэхүүн гарах тусам уламж өгөөжтэй, уламж өргөн хэрэглэгэнд орж ирдэг. Мөн хөгжлийн бэрхшээлтэй л байж, хүн бүрт хүртээмжтэй бүтээгдэхүүн хийнэ гэдэг бодлоо орхих хэрэгтэй. Эцэст нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулж нөөц гаргах нь дэмий зардал гэж үздэгч тэдгээр хүмүүст боломжийг бий болохгүй байгаа нь тэрнээс илүү зардал юм. Амьдралд юу ч тохиолдохыг бид нар мэдэхгүй. Цаг хугацааны эрхэнд бидний хараа муудаж, сонсгол хатуурж, хөдөлгөн удаашрах бид бүгдийн тойрох биш туулаал гарах зам. Тийм учраас та бүхэн өөртөө шинээр сэтгэж хийж байгаа бүтээгдэхүүн, санаа, software, application, content бүхэн дээрээ нёгийг бодоод үзээрэй. Дэлхийн тавцанд та оюуны өмчөөрөө өрсөлдмөр л байгаа бол accessibility-гээ бүү мартаарай.